Ойрын өдрүүдэд Монгол орны нийт нутгаар их хэмжээний цас орж замын нөхцөл байдал хүнд байна. За их хэмжээний цас орсноос шалтгаалж малын хорогдол бий болж малчд хүндрэлтэй өвлжгэн нэгэн тодорхойлж байна. За ийм учраас эрхчлэлийн өвлийн бэлтгэл ажил ямар байгаа вэ? Үүс тэжээл болон за аймагуудад үүс тэжээлийг хэрхэн хангасан бэ гэдэг асуудлаар хүнсүдэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаас дараах мэдээллийг тодорхойллаа. Нутгийн ихэнх хэсгээр их хэмжээний цас орч орон нутгийн замын нөхцөл байдал хүнд байна. Түүнээс гадна их хэмжээний цас орсноо малчдад хамгийн хүндрэлтэй нь өнгөрсөн цаснаар малаа хайж байгаад 8 малчин иргэн амьдсаа алдсан. Ийм учраас үйлчлэлтийн бэлтгэл хэрэг хангагдсан өвс тэжээлийн нөөц ямар байгаа талаар хүнсүтэй аж ахуйн өнгөлдөрийн сайдаас тодруллаа. Манайх бол бэлчээрийн мал аж ахуй гэдэг нь өөрөө бас эрсдэлтэй гинтийн цас шуурга давч хүрчин зөвлөлөх байдал маш өндөр байдаг. Энэ ч одоо сая 2-3 хоногийн өмнө одоо болсон цасны шуурга харуулаач олон хүний эрдэнэ тайм эрсдэлтэй харамсалтай. Тэгэхээр малчин хүн гэдэг бол тэгэхээр байгалийн хүнд хүчээр эрсдэлтэй нүүр толж байж одоо тэр баялгаа бүтээдэг мах, ноос, сүү энэ бүхнийг бүтээдэг. Тийм учраас малчтын бас хөдөөс ойлгох хэрэгтэй. Одоо жишээлбэл төв орон нутгийнхан бол одоо малын мах хямдхан байх л хэрэгтэй гэдэг чинь яг үүндээ бол малчт маань бол өнгөрсөн намрын төрөл малын мах ямар үнгүйдлээ түүнээс бол болоод малчтын орлог энэ буурж ирсэн. Тэгэхээр хүнсүтэй аж ахуйн хөнгөлөлтөр явны бодлого бол малын түүхэд бүх төрлийн түүхэд үнтэй байх дээр бол бас бодлого явдгаа гэж хэлэх байна. Энэ жилийн хувьд өвс тэжээлийг хангалттай нөөцлж бэлтгэсэн за гадагш нь экспортлогч мэдээлж байна. Ногоон тэжээлэхэд 42%-аар өнгөрсөн оныхоос нэмж бэлтгэсэн байна.